There would be advertisements to give you something to go on. And so we search the sky for any flashing signs. We've gone too far beyond the borders, it's just you and I. And if this is the end, it's the best place I've ever been. It feels so good to just get lost in time. Only the horses can find us tonight. Only the horses can bring us back home. And our tracks, they will follow, they'll hear us calling and save us by morning light. Only the horses can bring us back home tonight. Skype компани бизнес классын 10 жилийн ойн халуун баярын мэндийг хүргэе. Ингээд улам олон хэрэглэгчтэй болж улам их найдвартай, хамгийн гол нь найдвартай үйлчилгээг Монголын ард түмэнд түгээх болтугай гэж уриалж байна, хүсэж байна. Ингээд та бүхэн сайхан баярлаарай. Skype компанийнхаа 10 жилийн бизнес классын үйлчилгээний 10 жилийн ойд оролцож байгаадаа маш их баяртай байна. Бизнес классын энэ үйлчилгээ бол түүхэн олон түмэнд хүрсэн хамгийн одоо бизнесийн цаг хүч хурлыг илэрхийлсэн ийм үйлчилгээ байгаа. Ингээд Skype компанийнхаа хамт олон ажлын өндөр амжилт сайн сайхан хүсье. Skytel энэ үйлчилгээг би анхнаас байгуулагдсан цагаас нь эхлээд авсан ийм үйлчлүүлэгч. Тэгээд Skytel-ийн хамт олон энэ бизнес үйлчилгээнийхээ ойг тэмдэглэж эндээ бид нарыг урьсанд маш их баярлж байна. Драмын театрт ганц би биш, манай одоо сүүлийн үеийн уран бүтээлчид бас Skytel компаниар үйлчлүүлдэг үнэнч үйлчлүүлэгчид нь байдаг. Манай одоо дөрвүүлийн дэрцэн сууж байна. Тэгээд бидний ажилд та бүхний энэ үйлчилгээ маш их тусалцаа дэмжлэг үзүүлдэг. Та бүхэндээ баярлаж талархснаа илэрхийлж цаашдын ажилд чинь улам их өндөр амжилтыг хүсэн ерөөе. Skytel компани би бол энэ бизнес классын анхны хэрэглэгч. 10 жилийн утсыг барьж байна. Ингээд бизнес класс утсыг барьснараа одоо миний хэрэглээ бол бизнес хэрэглээнд бол маш их түлхүү. Бидний үйлчилгээ одоо энэ хэрэглээг хангадаг ийм үйлчилгээ. Ингээд Skytel-ийн хамт олондоо 10 жилийнхаа тохиолдуулан халуун мэндчилгээ дэвшүүлье. Бизнесийн үйл ажиллагаа, үйлчилгээний үйл ажиллагаа өргөн болж ард иргэд одоо энэ бизнесийн үйлчилгээ бидэндээ үйлчилгээгээ сайн явуулж байгаарай гэж одоо хүсэж байна. Та бүхэнд баярын мэнд хүргэе. Юуны өмнө Skytel компанийнхаа нийт хамт олонд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Миний хувьд Монгол pop төсөл дээр Skytel компанитай хамтран ажиллаж маш сайн төсөл болж чадсан мөлий. Тэгээд бизнес классын 10 жилийн ойн баярын мэндийг одоо хэрэглэгчид, за тэр дотроо Skytel-ийн нийт хамт олонд хүсэн ерөөе. Та бүхэндээ маш их баярлалаа.